Энэ улсын хурлд ажилласан он жилүүдэд энэ хэмнэлтийн бодлого урайлгыг гаргаад өөрийн биеэр үлгэрлээд 10 гаруй жил боллоо. Ер нь зөв гэж хэлж болохоор ийм санал санаачлаг бол бас нэлээд урт хугацаанд ойлгогдож үнэнд гүйцэгдэж ингээд бодлого шийдвэр болж явдгийн байна гэж ингэж ойлгохоор байна. Бид тухайлах юм бол энэ төрийн ордонд 4-5 бүрэн эрхийн хугацаанд сууж ажиллахдаа албан өрөө тасалгаанда төсвийн хөрөнгө зардал гаргаж засвар хийлгэж байгаагүй. Тавилан хэрэгслээ солиулж байгаагүй. Тэр байтгаа гадаад албан тамилтаас айлуулхаар татгалзаж хэрвхэ одоо явдаг дээр тулах юм бол энэ Монгол төрийн бодлогот энэ төмөн олонд минь хэрэгтэй тусдаа юм тэр гадаад улс орнуудад юу байдгийг тэрийг нь бичиж тэмдэглэж авчирч энд аян замын тэмдэглэл болгож олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр доолны хүртээл болгож ингэж одоо ажиллаж тгээ зайжлах юм бол энэ улс төрийн манлайл энэ их хурлаасаа одоо үлгэрлэл байх хэвээр маа. Тийм учраас энэ төрийн албыг төрлийн алба болгодог. Цаашлах юм бол төсөл тендер концесс энэ авилгал ашиг сонирхлын элбэгийн юмдар оцолдог. Ийм юмнаас одоо хол байж үзээч, ангид байж үзээс гэж л одоо хэлж ярьж урайлж ингэж л ирсэн. Хэрвхэ тэр бодит ажил болгож үе үеийн парламент их хурлын гишүүд энийг анхаарал авлага болгож мөрдөж ирсэн бол өнөөдрийн сүүлийн үед бий болоод байгаа олон асуудлуудаас бид нар ангид байж төрийн нэр хүнд энэ улс орны хөгжил олон асуудал ард түмний аж байдал олон асуудлууд шийдэгдэхээс учиртай гэж ингэж одоо санаж байгаамаа. Тийм учраас үл энэ контор офисын барилга цаашлах юм бол одоо тасалгаа өрөөний хэмжээ цаашлах юм бол энэ том аврын автомашин жипний хэрэглийг хязгаарлах нэгтгэх энэ үйлчилгээ энэ хэмнэлтийн бодлогоосоо бол огт ухраж болохгүй гэж ийм зүйлийг би хэлэх гээд байгаа. Тийм учраас бол манай их хурл улсын хурлын гишүүдийн ёс зүйн дүрмийг баталсан энэ тодорхой зүйл заалтууд тусгагдсан авилгал ашиг сонирхол аливаа юмнаас ангид байх чиглэлээр хариуцлагатай сахилгатай байх талаар олон чухал заалтууд тусгагдсан байгаа. Одоо бидэнд энэ төрийн албыг төрлийн алба болдог элдвийн томилгоо юмд нөлөөлдөг энэ асуудлыг яаж зогсоох вэ? Энэ хууль бодлого нэг чиг гарах байх гэж ингэж найдаж байгаа. Энэ чиглэлийн зөвлөлд байна уугүй юу? Дээрээс нь энэ одоо хэлсэж байгаа төсвийн тодтол хэмнэлтийн бодлогоор хөдөө орон нутга руу шижил хөдөлгөөнийг дэмжсэн ийм бодлого гарахаар ингэж орж ирж байгаа явдалд бол дэмжиж байгаа маа. Мөн бид 12-аас 16 оны парламентийн бүрэн эрхийн хугацаанд нутга сүүлд нь хариулт хангалттай болов. За ажлын хэсэг болдын жавхлан сайд хариулъя. За Батэрдэн гишүүнд баярлалаа. Хэмнэлтийн хуулийг бүрэн дэмжиж байгаа байна гэж ингэж ойлголоо. За төрөн бямцот гишүүний асуултан дээр би нэмж тодруулга хийлье. Эрчим хүчний салбарын хувьд орж ирсэн жагсаалтанд байгаа 11 компани тус бүрээр нь ярих юм бол үйл ажиллагааны цар үр объем нь өөр өөр байгаа шүү. Өөр өөр байгаа. За их хурлаас одоо энэ бүтцийн өөрчлөлтийг дэмжиж цаашаа болбоо засгийн газар мэдээж одоо энэ компани тус болгон дээр өөр өөр зарчим стратеги баримтлалгүй яах вэ? Энэ дээр одоо их усэр буюу үйлдвэрлэл нь за тэр дамжуулах нь за түгээх нь холилдсон юм ааж хүн нэгжүүдч байгаа дан дангаараа салангатч байгаа. За өмнө явж ирсэн туршлага за одоо байгаа санхүү болон засаглалын нөхцөл байдлын онцлогийг нь харах юм бол энэ түгээхүүдийг нь байгаа дангаараа байгаануудыг нь за холилдсон байгаануудыг нь одоо түгээх нь салгах ийм зарчмаар хамгийн түрүүнд одоо энэ олон нийтийн нээлттэй хувьцаат компани болгох нь бол зөв гэж ингэж харж байгаа. Харин одоо үйлдвэрлэлийн хувьд бол мэдээж штэ. Үн тарифыг нь улсаас тогтоож байгаа ийм юмнэр IPO гарах өөр ямарч боломжгүй асуудал штэ. IPO гаргах чинь үн тарифыг нь барьчих юм бол хэн ч зэрийг одоо сонирхож орохгүй.
За ийм зүйлүүдийг нь одоо салгаж ингэж ойлгороо. За. За батманы мөгийн Батэрд нэг шин тодруулжсан. За тэгэхээр энэ төрийн хэмнэлтийн хууль бол бүрэн дэмжиж байгаа. Тэгэхээр энэ хууль ерөөсөө төрийн даргалх хүрэлтүүний тансаг хэрэглээг л хэмнэхтэй холбоотой бодлого шүү дээ. Улсын хэмжээгээр 9800 албан тушаалын унаа хэрэглэж яах гэж байгаа. Энийг хязгаарлахтай холбоотой энэ их олон одоо тансаг зэрэглэлийн офс байшин барилгуудыг хэмнэх, энийг заримыг нь одоо хувааж аваад хувийн хэвшил рүү борлуулах, өөр усад шаардлагатай эмнэлэг сургууль цэцэрлэг бусад салбарлуугаа шилжүүлэх ийм бодлогыг одоо давхар оруулж ирэх боломж байгаагүй мүү? Энэ талаар нэг тодорхой зүйл хэлж болох уу? Одоо унаа машиныг бол тухайлхаан бол бусад улс орнууд хувийн хэвшил такси үйлчилгээний ийм аж ахуй нэгжүүдтэй хамтраад хэрэгжүүлж байгаа сайн жишээ байна шүү дээ. За одоо санал хураалтууд явна. 80 санал хураалт байгаа энэ асуултын дараа. За энх тайвны Батамголын гишүүн.